아무것도 모르더니 오다치틴 살을 들어. 사인 배찬호 에크먼트 시대 아무것도 모르더니 오다치틴 살을 들어 근데 들어올 때 엠지터 사건 모르겠지죠. 믿고 그네 함께 아크네 살을 다 들어. 토요타 탑목 악세루스 캠퍼니 아웃코드가 마시나스 쿵어스 다 들어. 아 하는 은어들인 다 들어. 그식네 아르 믿고 그 야마르는 에이츠식 노. 만약 둘 조사시도만 хэрхэн гүйцэтгэлийг хамтдаа харах бол ингээд нэвтрүүлгээрөө хамтдаа явцгаая. Баярлалаа. Улаанбаатар хот эх орны өнцөг болон бүрээс шин цувралын шин сорилд оролцохоор улаачд хурамчуулжээ. Тэдний зөвхөн нэг нь л энэ цувралын шилдэг зүн чулаачаар тодорхойч иртэй. Амг Монгол дуурхтны улаачдын сорил нэвтрүүлгийн 2019 оны ялагчаар тодорхойхын тулд тэд олон сорилыг давах ёстой. Улаанбаатар чуулгын байр 2 дахь сорил яг энэ газар явагдана. Сорил эхлэхээс өмнө нэвтрүүлгийн уламжлал ёсоор оролцогчдын гар утсыг хураан авлаа. Мөн сорил гүйцэтгэх дарааллыг ч зөвлөсөн юм. Нэвтрүүлгийн 2 дахь сорил яг одоо үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн энэгүй сорилыг шүүхээр шүүгч, үл итгэгч зоригт маань хүрэлцэн ирсэн байна. За мөн шүүгч мөнх эрдэнэ маань хүрэлцэн ирсэн байна. Танхимд юуч үл нэвтрэх хөшиг, зан юу байгааг тодорхойлох нь манай сорилын даалгавар юм аа. Ингээд эхний оролцогчоо утга навцгаая. Оюун Баатар 2011 оноос хойш удаач болж Дээд Тэнгэрт холбогдож Монгол Сахиуса залсан тэрээр энэ удаагийн сорилын салхийг хагалахаар болсон байна. Энэ удаагийн сорилд боогийн ховц хэрэглээ өмсөн иржээ. Эрхээ эргүүлж хөшигний цаана байгаа зүйлийг тайлбарлахыг хичээсэй. Тийм хүний өмсгөл юм уу, хүний ховц ч юм тийм аюу тийм энергитэй. Тэгээ хөгжмийн зэвсэгч юм уу, тиймэрхүү л аюул энергитэй юм мэдэгдээд над руу. За. Оролцогчдод 5 минутын хугацаа бий. Энэ хугацаанд хүшгний ард байгаа зүйлийг мэдрэн хэлж чадах ёстой. Яг юу байж болох вэ? Хоц юм. Тэ хүний хоц сонор ч юм уу нэг тийм зүйл байна да. Амгүй зүйлээр гэж үзэж байна тий. Амгүй зүйл. Яг гоо боогийн үг арал яг гоо нөгөө амьсан ч гэж хэлэх юм тийм л хөө. Хөгжмийн зэвсэг байдаг штэ. Гоё аваа гардаг. Тиймэрхүү ч юм тийм. Яг тийм энергитэй л гоё зүйл байна. Тэгэхээр яг тодорхойлтыг хэлвэл хөгжмийн зэмсэг юм шиг байна. Хөгжмийн зэмсэг. Боогийн хөш. Надад тийм 3 4-ийн харагдаад байгаа хгүй. За юу юу? Сандрахгүй. Тэгээ сандар. Цаг бай. За юу тийм. Нэг болохоор боогийн өмсгөл. За. Тэгээ нэг бол уралгийн тэм дээлч юм тий. Тиймэрхүү. Тэгээд хөгжмийн зэмсэг байна. Тий, хөгжмийн зэмсэг. Ийм 3 юм л боогоод байгаа хгүй. За. Аньгүй. Ховц бол ховц. Зэмсэг бол зэмсэг гэдэг ч юм. Боогийн гуц ч юм тиймэрхүү л боогийн хувцс. Оролцогч Оюун Баатар эргэлзсээр байна. Цайбрынгтээ эдагуурс байгаа гэж тайлбарллаа. Цайр үдэн өнгийн л тийм боогийн хуй юм тийм. Цайр үдэн өнгөтэй боогийн хуйгаа. Тий, тийм цайр үдэн өнгийн байна да. За намайг хэлэх юм байна. Тийм тэгжэл бооч юм да. За тэгвэл цагаан цайр үдэн өнгөтэй боогийн хэрэгсэл байна гэж үгээр тохирлоо тийм үү. За. За баярлалаа. Амжилттай. За. Боогийн эд хэрэглэл байгаа гэж юу? Та бүхэн анхаарлаа хандуулна уу? Энэ бол тэртээ 16 дугаар цооны үед хамаарх Манжин үеийн ном сум. Тухайн үеийн баатрууд дайн тулаанд орохдоо агсаж байсан ном сум өнөө цагт үн төв болон хадгалагдсан үлджээ. Энэ бол Монголын уламжлалт харваачдын холбооны тэргүүн. Энэ удаагийн нэвтрүүлгийн хөндлөнгийн шүүгч. Альва цүвэлд үл итгэгч зоригтын ховын цуглуулга юм а. Маш эртний
одоогоос бол 400 жилийн өмнөх үеийн сум зэвэн дотуураа ингэж ордог юм байсан байгаа. Одоо зөмбөлөгч болон үзэгч та бүхэн яагаад эртних гээд байгаа юм бэ гэдгийг л одоо хөрөн ойлгосоо гэсэн үндсэн дээр ингэж харуулж байгаа юм аа. Одооны зэвэл хүмүүс мэдж байгаа зөвхөн нэг мод үүсрэж ирдэг штеп нэ. Эндээ гаднаас нь угалдаг юм зэвтэй бас мост орчин үеийн сумнууд бол. За энэ юм бол одоо баруун аймгаас нь хадны агуугаас олцсон юм байгаа. Энэ харалтсан байгаа нь одоо гэсэн доо тухайн агууд доорнууд хүмүүс гал түлж амьдарч амьдарч байсан одоо баримт гэж манай археологийн судлаачдад үздэг. Энэ бол манжин үеийн ном. Нарийн хэлэх юм бол манж ном. Энэ бол тэгэхээр зүүн бүлэгт маань гэсэн доо нэг одоо цаг хугацааг нь хэлэхээс гадна аль улсын ном бэ гэдгийг бас тодорхой хэлэх болов уу гэж найдаж байгаа. За ингээд цөмөр хамтдаа уулзсаартаа сард шалгалцгаая. Олон зууны туршид үүх түүхээ хадгалж үлдсэн эртний ном сумны талаар оролцогчд юу хэлж чадах вэ? Эхний оролцогч харамсалтайгаар сорилд бүдэрлээ. Дараагийн оролцогч Иремидийн Батбаяр. Аав ээжийн талаас онго тэнгэрээ уламжлан авч үргэлжлүүлэн залсан удмын тэнгэртэй оролцогч маань сорилд хэрхэн оролцохыг хамтдаа харцгаая. Улаач хөшигний өмнө бохирд суугаад боогийн зан үйлдээ төлхөө ашигладаг хэл хуура татаж эхэллээ. Улаач бүр хэл хуурыг харилцан ажилгүй уянглуулан татдаг. Гэсэн ч удсангүй мэдээлэл ирсэн бололтой. Энэ цанг хувцас харагдаад байна. Хувцас? Гэтэ бор өнгийн хөгжмийн зевсэг шиг юм харагдаад сайнааш орж ирж байгаа. Сайн хуурцаад гэсэн чинь цинхэр цайвардуу цагаан. За ямар нэгэн эд зүйс гэж үзэж байна ба тэрэ. Хувцас. Өмнөх оролцогчийн нэгэн адил хувцас эд хэрэглэл харагдаж байна гэх юм. Мөн л хөгжмийн зэмсгийг мэдэрч байлаа. Гэхдээ одоо үзэгч та бүхэн нэгэнт хөшигний ард байгаа зүйлийг мэдсэн учраас оролцогчийн алдаж хэлж байгааг харж байгаа билээ. Хүн сууж байгаа юм шиг тийм хэлбэртэй ятсан зар нэг болохоор ингээд босгоод ингээд өндөлөгцсөн юм шиг. Харж хоёр янз юм орж ирчээд бас. Нилээн одоо нэг 20 жил мөлөө өмнө нэр гарч исэн хүнний тийм хэрэгжилж исэн зүйл гэж нат бохот. Энэ цаг явсаар үйл итгэгч зоригт энэ ном сумыг хэрэгжилж байснаас илүүтэй хадгалж байсан билээ. Юу вэ? Нэг болохоор зевсэг гэж орж ирнэ. Нэг болохоор зевсэг ээ, зимсэг нэг зевсэг юм. Тийм нэг хөгжим шиг. Хөгжим зимсэг. А зевсэг. А зимсэг гэж орж ирнэ. Нэг болохоор хувц гэж орж ирдэг байхгүй юу? За. За зимсэг үү? Хувц уу? Хувц уу? За. За өөр барил үү? За амжилт хүсье. За. Эцсийн одоо хариулт бол хувц гэсэн. Хувц гэх юм бас хувц гэж. Тэгсэн. Бас явцсан. Тэгээ яг одоо энергийн талаас бас нэг юм байна. Гэтэл яг одоо аалгуул шүү дээ. Эхлэгцэн гэдгээр нь тийм. Тэгээ тухайн орчин маань бас нэг хүчтэй холбоотой байж магадгүй тийм ээ. Тэгээ яг миний хувьд бол далан хангалт үйлээсэн гэж л үзэж байна. Отгоо бол манай өнөөдрийн сорил дөрөв нэвтрүүлгийн хамгийн отгоно. 17 настай 11 номерт мандаттай оролцож байгаа. Тэгтээ одоо машинаас хүн олох даалгавар дээр бол гайхамшигтай гоё хэлсэн. Би өөр баярлсантай бол одоо энэ дүүгэн бас тэвэрч авч хүртэл баяр хүргэж байна. За тэгэхээр отгоод өмнө одоо дараагийн даалгавар бол энэ хөшигний цаана юу байх вэ? Энэ байгаа ямыг эрхэм шүүгчдэд хэлж өгнө үү? За. Дөрөвдөг цувралын хамгийн залуу оролцогч 17 настай отхон цэцэг сорилдоо оролцоход бэлэн болжээ. Сорилд оролцохдоо тэрээр ямар нэгэн зан үйл хийж эд зүйс хэргэлдэггүй онцлогтой. Дөр амил би томоос ламтай зүйл. Гэтэ энэ бол дөр амил би чиг харагдав.
Амгүй юм уу? Тийм. Хатуулгадуу Барандунгийн байх шиг юм. Баранду. За. Барандунгийн юм зүтсэн ч юм уу, өмсцэн ч юм уу? Хэлбэр мэлбэр нь ямар юм байна? Ер нь олон талт ихтэй. Тэн олон талаас бүтсэн. Тийм л биш. Хүний хэрэгэлдэг юм юу байх вэ? Хүний хэрэгэлдэг модны модоор хийсэн юм эсвэл тийм чулуун сэлбэр гэж байна. Олон зүйлээс бүрдсэн гэдэг нь оновчтой тайлбар байлаа. Учир нь энэ эртний нун сумыг хийхэд эвэр, малын арьс шир, шөрмөс, мод хүртэл орсон билээ. Бас тийм хатуу юм бас зөөлөн дөө ингээд талаараа хатуу талаараа зөөлөн юм шиг. Тогшин дөө юм уу? Нун сум харахад хатууч сумаа тавихад мэдээж уян хатан байх нь ойлгомжтой. Залуу хүүхэд болохоор тэрийг тайлбарлан хэлж чадахгүй байх шиг байна. 16-р зууны үед хамаарах эдвэлгийн зүйл билээ. Зураг юм болов уу? Аа. Зураг юм бол байгаль маягтай л. Байгальтай холбоотой. Тийм. За цаг их төгсөн байна. Шууд юу? Зурагдуул юм бий болох гэж байна. Зураг. Эдигээр үнэнд тун ойрхон зөв мэдээллүүдийг өгч байсан ч гэсэн энэ удаагийн сорилд бүрэн гүйцэд оролцож чадсан байна. За миний хувьд одоо амтай зүйлийг амгүй болоход тусласан зүйлээ л гэж хэлсэн. Анхнаасаа дүнжиг эхлээл. Тэнд би яаж итгэх арга байхгүй ч нэг бол 70 грам уу илүүсэн. Хангалтгүй. Хангалтгүй. Миний хувьд бол яг модоор хийсэн зүйл хөрөнгөтэй. Тийм. Тэгээд дээр үеийн гэдэг л юм байна. Гэхдээ одоо даалгавар мөн чанараас авахгүй юм л та. Дөрөвдөх оролцогч Дайрын Магийн Энхтөр Сэлэнг аймгаас нэвтрүүлгийг зорим ирж оролцож байгаа тэрээр энэ удаагийн сорилцоо чулуу ашиглахаар шийджээ. Уура татаж чулууга орхиж хөшигний цаана байх зүйлсээс мэдээлэл авахыг хичээж байлаа. Ахмын настай. Толгоо нь багцрак өвчтөө, толгоо нь өвддөг. Ходоод нь бас жоохон багцрак өвддөг. Ийм эрэгтэй хүний ит хэрэгсэл ондор намар натчик тийм ахмын настай хүний ит хэрэгсэл бол байгаа. За ит хэрэгсэл байж бол. Тий. Юу ямар ит хэрэгсэл? Энэ би нэг бол орчин цагийн хэрэгсэл гэж хэлэхгүй. Хэлэхгүй. Тий. За бүр маш хуучны ит хэрэгсэл гэж бол. Хуучны ит хэрэгсэл. За бүр эрт дээр үеийг л гэж гарч ирдэ. Одоо баг үзэн үзмөр болох орчин цагийн эд хэрэгсэл үнэхээр биш хэлээ. Яахын аргагүй үн зөв мэдээллийг өгч байлаа. Үнэхээр ч музейн үзмэр байх ёстой гэдгийг харж чадсан нь гайхалтай. 400, 500 жилийн өмнө гэсэн. Жилийн өмнө. Хугацааг нь ч бараг оновчтой хэлж чадлаа. Одоо 500 жилийн өмнө нэг дайн тулаанд явдаг тийм ээ. Баатрууд хэргэлдэг зэвсэг л гэж хэлээ та. За юу? Баатар зэвсэг. Баатарын зэвсэг л гэж харагдаад. Зэвсэг, хэлм, амба, ойг, дуулах, янз бүр хэлм байна шүү дээ. Тий. Би нэг сум байж магадгүй гэж бодож байна. Сум гэдэг чинь нум сум уу? Нум сумны сум нь. Аа зүгээр дээ. Аа сум нь уу? Тий. Тийм ээ. Хөшигний ард нум сум байгаа. Ганцаарч зогсохгүй хоёр сум нумын хамт байгаа билээ. Одоо эзэн нь өөрөө тийм улстай бас нэг үнэлэгдсэн байж болно. Тамирчин хүн байж болно. Тухайн үед дээ шүү дээ, тийм ээ. Үгүй. Одоо хэрэгжиж одоо. Тийм. За, юуны тамирчин байж болох вэ?
ямарсан яг тэрнэ гэж ахарч хэрэггүй юм. Ямарсан тамирчин. Тамирчин. Тамирчин юм шиг байна гэж бооч хаад мэнэч болов. Үйл этгээч зоригт Монголын уламжлалт харваачны холбооны тэргүүнээс гадна уламжлалт харвааны олон улсын спортын мастер, үндэсний сурын спортын мастер, аймгийн мэргэн, Уранхаа сурын спортын мастер, Бүрээд сурын дэд мастер, Мөсөн сурын дэд мастер хүн юм аа. Энэ хэрглэж байгаа ахна одоо энэ уян дээр байгаа морь юм яг ямар зан үйл хэрэглэдэг. Энэ миний хүлэг баг. Монгол Тэнгэрийн хүлэг. Аа, Монгол Тэнгэрийн. Тий, Монгол Тэнгэрийн хүлэг. Өргөлж одоо зүүн мөрөндөө юм. Тий, яг одоо үгтэй. Маш шаарлагтай үед эндээс туслах юм шав. Аа, энгийн зүгээр одоо зөвлөн өөрөө чадчих юм бол тэгээд өөрөө орчно. Та ядаа бол туслан тийм дэмжлэг болоо. За баярлалаа мэд. За, үх юм окей. Хөдлөгч төдийгүй шүүгчэд оролцогч инхтрийн хариултанд сэтгэл хангалуун үлдлээ. Сайн бол инхтрийн хувьд бол их айтайхан хариулт ихнээс нь өгсөн. А бусд орсон хүмүүс бол ихний хүмүүс бол энэ сайн байсан мэтлэнүүд бол бас хамаагүй буудаж байна. Тий. За ингэ дараах хүмүүсийг харъя. Би бас өнөөдөр Хамаг Монгол тоорхт нуулаачдын сорил 4 нэвтрүүлгийг хөтлөж байгаа баяртай. Учир юу гэхдэг нь зэрэг ингээд гоё таачхаар бас их уран бүтээч өнөхөө бас их баярлах юм аа. Ямар ч байсан саяын оролцогч сорилыг давсан. Чулуундаа би итгэдэг гэсэн дараа дараагийн сорил дээр чулуундаа яаж итгэдэг бүгдээр хамтдаа харах болно. Ингээд дараагийн оролцогч өөрөө. Дараагийн оролцогч Ханд Сүрэнгийн Дэлгэрмаа энэ удаагийн сорилын хамгийн ахмад нь юм аа. Улаанбаатар хотоос оролцож байгаа. Эртний эдлэл хатуу гэдэг юм уу? Аа. Ний хатуу эдлэл. Хөгшчүүлийн юм байгаа гэх юм. Хотго сум хавцаа юм уу? Эртний хөгшчүүлийн гэдэг нь хатуу эдлэл юм ямар ч байсан. 13 мөрд орзнаас хаш юм болов. Одоо үеийн дараач биш юм уу? Монголчууд аа. Эртний эдлэл гэж тунж зөв тайлбарыг хэлж байлаа. Орчин үеийн зүйл биш гэдгийг ч хэлж байсан юм аа. Цаг хугацааны хувьд ч тэрээр маш төгүүлж хэлж байлаа. Тийм баатар матар хүний юм уу? Уста хүний юм. Тийм л эд хэрэглэл гэж хэлж байна. Жохон хүнд дөө. Яг бүр яг тийм гэж бас арай л хэлж байгаа. Тэгдэг. Гэхдээ цагаан. Ном сумны сум юм биш. Тэгээ нэг тиймэрхүү тал юм болол гэж хэлмээр юм байна. Норт бол өрийнх тал руу байна. Тий. Эд эдэлж явсан эд хэрэглэл дээр үе юм. Төмөр гэх юм болоо. Утга. Утга гэхэд жагаадч. Арай биш арай л биш. Тийм байна. Эхлээд эртний л гэж хэлээд байна. Яг одоо үе юм уу гэхээр арай биш, орчин үеийн эд биш. Энэ нэг жоохон тийм ер нь бол тэмдэгтэй юм уу энэ бас гэж тийм л хэлмээр. Өөр сайн орчих гэж бодож ичрээд хэлээ. Хэрэглэх талаас ахгүй тал руугаа юу? Ахгүй юм биш ээ. Ахгүй юм биш. Тэгээ тэр үеийн хэрэглээний мэдгүй юм. Тийм төмөрл юм байна яа. Ах таа. Одоо үгүй. Таа тэ. За баярлалаа бай. За. Эрнэс энэ тэнд талдах хүмүүсээр 6 км хөвж ярддаг шүү дээ бид нас. Энэ тал дээр бас тэр бүгдээ сэглэж ирсэн ч гэдэг юм уу тэр зан үйлдийн талаас бас юм аа бас гайгүй бас эзэмшиж байгаа юм болоо гэж харлаа. Ер нь далгараа бол илүүлчлээ л гэж би бодоод бас хэлчмээр байна да. Миний хувьд ч гэсэн одоо ямраа үздэг хардаг хүн бол өөрсдийн барил гэж хип майг барил. Тэгэхээр одоо их зөв бодолтой байна л да. Яагаад гэвэл орж ирсэн мэдээлэл илүүгэ дутаагүй тий? Хэлчи. Бус юмны юм байна. Эртний эдл одоо өөр яах вэ? Даалгаврын мөн чанар юм байсан. Амаг Монгол төрхтний улаачтын сорил дөрөв. Аа сайн байна. Амд яг гэж байна. Нэвтрүүлгийн сорил үргэлжилсээр байна.
оролцогч билгүүдээ буюу бат билэг хүрэлцэн ирлээ. Улаанбаатар хотоос оролцож байгаа тэрээр энэ удаагийн сорилт хэрхэн оролцох болоо? Хөшгөний ард байгаа зүйлийг мэдэрч чадах болов уу? За хний орж ирж байгаа мэдээлэл нь болохоор дэжи тэнгэрлэгөөс албатай хэдэн ховц төр материалын юмас л арай зайд хатуу бийтэй тэнгэр гацтайгаа албатай хатуу бийтэй яс мод ээж болно. Тэнгэртэй холбоотой зүйл гэж маш өвөрмцөөр тайлбарлаж байлаа. Учир нь ном сумыг тэнгэрийн дор харуулж ан агнаж дайн тулаанд ашигладаг байсан билээ. Нэг болохоор очин цаг их гэж хэлэхгүй. Тий. Нилээ утсан байрээ. Тийм ээ. Орчин цагийн эд хэрэглэл бишээ. Бартаг гэж боогийн эд хэрэглэлийн энэ зүйл мөн л улаачтад мэдээлэл дамжуулагч нь болцгоо. Хариултаа хэлчихв үү? Юу вэ? Би ном сум татгар нэг нь эндээ хуруундаа хийдэг нэг юм байдаг шүү дээ. Эрхэвч. Эрхэвч татж байгаа тавьдаг. Тэгэхээр тэр мэдээ дэшегээ тэнгэр газартай холбоотой гэдэг утгаараа би тэрийг яс хатуу гэдэг утгаараа тэрийг авч байна. Тэгээд энэ нилээ удсан. Цаг хугацаа 100-200 жил давсан хөө. Эртний эдэлтэд орохоор гэх мээр. Бас нандгинч дээдлж явдаг. Аа мэдээж эрэхтэй хүн бас сайхан тэнгэрлэг шүтлэгтэй л хүн байгаа хта. Тэгээд тэр одоо мэдээж тэнгэрлэг шүтгэн хүн гэж авахтай Монгол хүн. Тийм сайхан шүсэг бишрэлтэй. Нас нь би нэг залуу гэж хэлэхгүй. Сур мураар орлуулад янз янз зэрэг хийдэг гэсэн багтал та. Тэгээд миний хувьд бол тийм ясан юм ирэхвч. Одоо над нэг байдаг юм байна. Дээл нь нонгорхоо тийм. Тийм болоо таа л гэж бодчих. Син таалгыг бол биелүүлж чадсангүй те. Ном сумтай холбоотой гэж яг нэг хэлж байна. Тэгэл бид усны таалгыг бол энд байгаа юмыг л олж илрүүлж бидэнд хэлж өгш шүү дээ. Аа тийм учраас би бол хангалтгүй л гэж үзэж байна. Оролцогч Нандин Цэцэгэ Дорногов аймгаас нэвтрүүлгийг зорин ирж оролцож байгаа. Нас залуу учраас туршлага гутх зүйл байгаа ч өөрийн авьяас бэлэг зөв мэдрэмжээ хөгжүүлэхээр сорилд оролцож байгаа билээ. За маш өөрийгөө чөлөөл. Тэгээ яг сайхан төвлөрөөд. За одоо боллоо. Зулбахаггүй цаг явууллаа. За тийм. Эцээ дилдэж ямар ч байсан зан үйлээ хийж эхэллээ. Гэц хэнгэрэг тойлж ирэх гээд эдгээр боогийн эд хэрэглэл нь мэдээлэл дамжуулагч гол зүйл болдог гинэ. Эмхтэй. Эмхтэй хүн байна. Эмхтэй хүн. Хөшигний цаана эмхтэй хүн байгаа гэж анханасаа андуурч эхэллээ. Заавар юу хөх чинь хэр үсгэл хөшиг юм уу? Хоёр гэрд. Нэг болохоор юм харагдахгүй ч юм шиг. Нэг болохоор хүн байгаа. Гэтэ би хүн байгаа гэж хэлнэ. Цаг явсаар. 5 минутын дотор хөшгний цаана байгаа зүйлийг мэдэрч хэлэх ёстой. Яа, юу ч хэлүүлэхгүй. Юу ч өөр. Гэ цосож чиж болох. За, цосож чи. Өөрийн хөшгөлтөндөө. Хөстө. Хүн байгаа.
хүн юм хитэй хүн харагдсан. Тэгээд тэгсэрний ингээ байхгүй болооддож байгаа юм шиг. Тэгээд яг юу гэж тайлбарлах юм хэвчихгүй байна. Тэгээд амьд тэгсэрний байхгүй мөн гэхэлэр байгаад ингээ зүүн зүгөөс тийм ингээ тийм хоёр гэрэл ингээ тусч орж ирээд. За байл. За. Оролцогч нандин цэцэг сорилын даалгаврыг биелүүлж чадсангүй. За. Хоёр дахь даагаа нэхэж байгаа. Өөр Монголоос оролцож байгаа. Баяндуулга, Баатарсгийн баяндуулга. За тэгэхээр манай нэвтрүүлэгт бас Өвөр Монголын өөртөөс орноос бас хошуудаас мэрэгэн манай зөнчд бас ирж байсаа. За тэрний нэг бол манай баяндуулга мөнөөсөн мөн. Нодлон бол одоо сорил 3 нэвтрүүлэгт манай баяндуулга амжилттай оролцсон. 11 дугаар явсан тийм ээ. Ер нь одоо өнөөдөр бас дахиад сорил 4 нэвтрүүлэгт хөрөлцөн ирлээ. Зорилго юу вэ? Зорилго бол илүү сайн л тэмцэж гэж бодчих. Өөрийнхөө биеийг сорж үзэж. Сорж үзсэн мэрэг. Яг нөө өөрийнхөө хэмжээнд явж илээгүү биенийхээ шалтгаанаас болоод. Зогсоосон тийм ээ. Тийм. Би ч гэсэн бас хоёр дахь одоо ингээ баян дуулгыг бас орж ирж байгаа болохоор ханаа ч юм уу соёосоо их амжилт төсөн үү. За. Хол нутгаас зорж ирж. Өөрийнхөө онгод тэнгэртэй өвөг зөнтэй улаач мөнөө биш үү гэдгээ одоо үзэхээр бас орж ирсэн явдалд бас чамд бас баяр үргэ явах. За. Нэвтрүүлгийн дараагийн оролцогч Өвөр Монголын Шилэн гол аймгаас ирж оролцож байгаа баян дуулга зорилууд ямар зарчмаар явагдаж байгааг тэр сайн мэднэ. Тавиас 60 насны орчимтой эрэгтэй хүний эд хэрэгсэл дээр үес уламжилж ирсэн байх. 5-аас 7 үе гэж хэлж байна. 5-аас 7 үе. Тийм нэг хатуу үетэй. Ном нь тахир хэлбэртэй. Ном гэж бараг л зөв хэлж эхлэв. Зорилын даалгаврыг маш оновчтой хариулж байлаа. Тахир хэлбэртэй. Дээр үес уламжилж ирсэн. Үе дамжиж уламжлагдж ирсэн гэж дүн хэдийн хугацаанд хэдийн хэрэг юм харагдах юм. 5-аас 7 үе гэсэн чинь 5-аас 7 үе хэрэг чинь нэг үеийг одоо нэг 50 насны гэж бодох уу. Дээх үе чинь өөний наст чинь тийм их өндөр байгаагүй 50 60 ч юм уу 50 60 гэхээр чинь 5-н 7 за 530 300 жил. Харваа тийм нэг ном юм уу даа гэж хэлээд. Ном нэг ном хэлбэртэй. Харвааны тиймэрхүү л зүйл байх шиг харагдаад. Энэ нь үү? Тэ. Энэ ном биз? Тэ. За. Өөр бодогдож байгаа юм бол хэлээд байна. Хар бараа өнгөтэй ч юм. Хар бараа өнгөтэй. Бараан дүү өнгөтэй. Одоо утаа бол надад бол нэг 50-аас 60 насны орчимтой нэг эрэгтэй үндэл хадгалагдчих байх та. Хэргэлдэг юм уу эсвэл хадгалагдж байна. Тийм л харагч. Хадаа авч явж байгаа хүн нь бол өөрөө бол нэг ном харагдах юм уу? Эсвэл баг зэрэг тийм дур сонирхолтой юм уу? Тийм л хүн харагдаад. Ном нь энэ зүйлийн одоогийн эзэн нь харваач гэж гайхалтай үнэн зөв хариултыг өгч байлаа. Болоо. За. Баян дуулгын хэлсэн цөөхөнч хэлсэн мэдээллүүд сорилын даалгаврыг бүрэн дүүрэн гүйцэтгэж чадсан үнэн зөв мэдээллүүд байж чадсан юм аа. Ер нь л боломжийн хариултыг өгчлөө л дээ. Тэгэхдээ бол алдаатай хэлсэн зүйл бас байгаа шүү дээ. Уламжлагдсан ирсэн гэдэг л одоо нүстээр л биш л дээ. Энэ чинь одоо олдрын эд байхгүй юу? Агууд нууцсан байсан эдийг одоо зах зээлийн үед сүлийн үед энэ судлаачд байна тийм үү? Явуулах хүмүүс ч нэ болоод байгаа шүү дээ. Тэгтээ л боломж ингэж болсоч байна. Дайгүй хэлсэн юм биш үү? Хэрэгжилж байгаа хүн өөрөө харуулж. 50-аас 60-аас 60-аас дээ. Харамгтээ. 7 үе гэдэг чинь дөрөнд хэдгэлээ? 350 жидлээ. 400. Тэгээ би хэллээ шүү дээ. Одоо итгэж болохгүй өөрөө. Аа. Даалгавраа биелүүлээ л. Өөр надад хэлэх юм аалах. Нис илүү өөр яах вэ? Нис илүү яах вэ? Эртний идэж байл юм чи үед амцгал гэдэг бодлоор ясал байх л та. Тэгэл үгэн дээр нь гээл яавал бас л ярьж болно. Гэтэ зөрсөн гэхээс сонсон нийлэн. Нис илүү. Миний арч юу байгаа вэ? Энэ асуул. Энэ даалгавар. Энэ сайн. Тэгэл болоо. Хэлсэн. Тэгэл даалгавар. Одоо юм жоох итэг.
Тэргөө. Ардны шүү бас хоёр сум байгаа шүү дээ. Яасан. Тийм их л дагуулт юм гэж юу гэсэн бэ? Тэгээс мөн сум байна гэд хэллээ шүү дээ энэ чинь. Үл итгэгч байж болно гэхдээ нэг ингэж хэлж байгаа бол итгэх хэрэгтэй. Манай үл итгэгч чанга юм шүү. Их хүнд үзэжтэй. За, одоо дараагийн оролцогч оруулъя. Амаг Монгол туурхтны улаачтын сорил дөрөв. Сорил үргэлж сэр байна. Хөшгөр далдалсан зүйлийн нууцыг оролцогчд ээлж дараалан тайлсаар байна. Дараагийн оролцогч Батзорг сорилын даалгаврыг сонссныхоо дараа гэлхуура татаж бардгаа дуугаргаж мэдээллийг авахар боллоо. Амгүй ам биш тэнэ. Тэм ад ч юм уу тэм чулуу. Үзүүлээ тэ. Тэд зүйлээ. Мод чулуун зүйлс. Ном сумыг хийхэд мэдээж мод орсон. Тотом дам. Тотом дамжиж ирсэн ч юм уу. Том дамжиж ирсэн тийм сахуу шүтэнтэй тийм холбоотой тийм юм гэж боогод байна. Яг харагдаж байгаа л болохоор ийм нэг номорсон модын хэлбэртэй юм харагдаад байна. Хүн идэлч хэргэлдэг гэдэг, эрэгтэй хүн идэлч хэргэлдэг гэдэг. Айгүй хүчтэй энэ эрэгтэй тийм нэг архирсан нэг амангаас нь тийм амтны төрс харагдаад байна. За магадгүй зайран хүн ч юм уу эсвэл онгоц сахиус хэргэлдэг гэж болохоор онго тэнгэртэй зайран хүн хэргэлж байсан гэдэг мэдээллийг бид нэгтлэх боломжгүй юм. Учир нь олон зууны тэртех зүйл билээ. Харин одоогийн эзэнний ээлдэг зүйлд итгэдэггүй үл итгэгч билээ. Үгүй ингээд махирсан модны хэлбэртээ тэгээ дээгүүр юм дүрстэй байгаад байгаа байхгүй юу? Нэг ч бас сэлбэр мэг юм. Тий, сэлбэр хөөч юм. Хоёг хүртэл харагдаад байсан л да түрүүнд. Хоёртаа тэгээ сахуусны идэлхэл. Сахуусны л ямар ч сэтэлж хэрэгэлдэг байгаа. Тий, бөөгүн юм байна. Гэтэ зайрын хүн. Номорсон зүйл гэж номын дүрсийг ерөнхийд нь харж байгаа гэлтэй. Гэсэн ч оролцогч маань тойролдож ирсэн юм аа. Үүний мэдээлэл хангалттай байж чадсангүй. Бөөгийн хэрэгэлдэг өмсгөл хоёг аха. Зив тий. Сон биш үү? Энэ үү? Зив. Зив гэж. Тий, бардгийн зив гэж. Тэгэхээр чиний хэлж байгаа нь болохоор. Тий яа. За цаг бол дууссан. Аа. Чиний хэлж байгаа бол бөөгийн тэр гарсантай ч юм уу, сэлбэртэй гэдэг нь. Аа. Хоёрын дээр тээгүүр ийм угалттай юм харагдах юм модтой. Тэгээ бас хуйг харагдсан л да. Тэгэхээр хуйг харагдсан болохоор би бөөгийн идэл хэрэглэе гэж бодсон байхгүй. За болцно. За баярлаа. За тэр номорсон гэхэд би одоо бас жоохон төхөллөө л гээд бодоод яваад байсан чинь сүулдэ. Аслан бар болоо авчлаа. Бөөгийн өмсгөл болоо авчлаа. Миний бодлоор бол энэ оролцогч төөр өвчлээ. Хамаг Монгол туурхтны улаачтын сорил нэвтрүүлэг үргэлжлэн үзэгч тавханд хүрч байна. Сорилын 10 дахь оролцогч Нэмхүүгийн Мэгмар Сүрэн 25 настай залуу энэ сорилд хэрхэн оролцох болоо? Онгод Тэнгэрийнхээ мэдээллийг зөв тайлан уншиж чадах болов уу? Бөөгийн хэц хэнгэргээ авчирчээ. Төгшүүртэйч гимээр юм шиг энэ дуу чимээ энгийн хүнд үл харагдах тэрл мэдээллийг улаачтад дамжуулан өгдөг гэлтэй. Энэ нь болохоор одоо бөөгийн тийм дахин шүтэн дээр тавигддаг гимээр уул устай холбоотой. Тэгээ нэг ангөрөөтэйгөө холбоотой. Тэгээд уул устай хамгийн холбогддог ерөнхийдөө ан гөрөөний талын гимээр тэгсэн мөртлөө тийм бөөгийн тийм дахин шүтэн гимээр тийм тавигдаад байт юм шиг. Ан гөрөөтэй холбоотой зүйл гэж хэлсэн нь тун зөв мэдээлэл байлаа. Учир нь мэдээж тухайн цаг үедээ зэр зевсхийг ан ав агнахад хэрглэж байсан бизээ. Наа бидний тэр одоо юу гэдэг Мэрсэн юм уу тиймэрхүү зүйл орсон тийм бөөгийн гимэр тийм холбоотой
Өөгийн тахил дээр заримд нь тавигддаг, заримд нь тавигддаг үуч юм. Ийм амьтны гаралтай л. Магдгүй ном сумыг хэргэлж байсан эвэр зэргийг харсан байх боломжтой юм. Тэр ерөнхийдөө уул уус дээр юутай нэг холбоотой юм байна. Тойм төдий хэд ерөнхий зүйлийг л хэлж байлаа. Хөдлөгч төдийгүй шүүгчдийг гайхшруулж чадсангүй. Одоо нэвтрүүлгийн дараагийн оролцогч улаач төлгөөний ээлж. Тэрээр Улаанбаатар хотоос нэвтрүүлэгт зорин ирж оролцож байна. Улаачийн зам мөрөөр замж эхлээд 3 жил болжээ. Аав ээжийнхээ талаас аль алинаас нь онго тэнгэрийн улбаатай, удмын онго тэнгэртэй. Харин одоо сорилд хэрхэн оролцохыг хамтдаа харцгаая. Өглөө гэрээс гарч яхад нэг тийм алим малим жимшиг шилтэй тийм цэцэг мэдсэг жимшиг варг нэм натюрморт маягийн юм байгаадсан байхгүй. Гэсэн ороод ирсэн чинь шал өөр юм шиг л бах юм. За. Яаж өөрчлөгч юу? Юу болч юу? Яг нөгөө хаалгаар ороод ирсэн чинь нөгөө шал мэдхгүй дуудлага дуудах тавьчихсан байхгүй. Тийм хөвч чана унлахтай гүрэн баава сахиултай энэ төр гэл. Тэгээ би гайхаал бүр гайхчаа сууж байна л да. Дөлгөөний анх орж ирсэн мэдээллүүд өөрчлөгдөж эхэллээ. Таавал харцсан байгаа юу? Харцсан. Би танаас юу яаж болох вэ? Болно. За. Хөшигний араас мэдээллийг авах биш. Ард байгаа зүйлийг нүдээр үзсэн хөдлөгчөөр дамжуулан мэдээлэл авахар шийджээ. Судсан цохилт юм байна. Яах вэ? Даралт хэрэг. Та чинь нэг тийм Жанжин Сүхбаатар Махбаатарын тийм төстэй юм уу тоглож ирэв яалаа. Барьсан чинь шууд тийм юм орж ирээд байгаа. Цаг болчихно. Болоогүй болоо. Аа. Ер гэдэг нь цэргийн юм бол тоглож байсаа. Заахаас нь мэдээлэл байна. Би бол сэйг мэдээллийг чамайг барьж яхад шууд дөрсөлсөн юм талгаанд яг ил гаргаж ирсэн. Таны гарнаас ч барихад бол нэг тийм жанд нэг хантаацтай нэг дээлтэй нэг жанжин скватрын юу гэдэг шүү дээ. Тийм юм шууд над харагдал авчлаа л та. Энэ ер нь бол нэг тийм үзүүлэнгийн л юм байгаад. Үзүүлэнгийн? Тийм. Айгүй олон янзаар орж ирээд байна л та. Магадгүй нэг тийм чоныйн жихмэл ч юм шиг эсвэл нэг тийм ийж бүрэн тийм хоёг хэрэглэл ч юм шиг ингээд яг босоогоор нь ингээд хүмүүсцсэн юм шиг ингээд байрлуулсан. Баатар үний хоёгд болгох. Бөөгийн хоёг. А бөөгийн хоёг. Тийм бөөгийн хоёг эдлэл ч юм шиг. Хүн яг энийг бол ингээд хараад үзээд ингээд сонирхоод байгаа гэдгийг юм л байгаа тань л да. Энэ зүйлийг бүтээсэн хүн эрэгтэй хүн байгаа. Жохон тийм урт төс мөстэй энэ төр багаахан сахал энэ төртэй хүн байж магадгүй энэ хүний энэ зүйлийг бүтээсэн. Гэвч хөдлөгч шүүгчийг гайхшруулсан зүйл хэлсэнгүй. Учир нь бөөгийн эд зүйл хоёр хэрэгсэл зэрэг зүйлсийг хэлж байсан нь хөшигний цаанаугаа зүйлтэй огтхонч авцалдсангүй. Дараагийн оролцогч Шинэ Баяр Төв аймгийн Эрдэн сумаас оролцож байгаа. Зорилын даалгаврыг сонсныхоо дараа хэлэх ураа татж эхэллээ. Онго тэнгэрээс сүслэн залаад 5 жил болж байгаа залуухан оролцогч маань энэ удаагийн сорилд хэрхэн оролцох болов? Ингээд ушгирсан гэдэг юм харагдаад. Ушгирсан? Ушгирсан уурсан ч юм уу? За. Тэгээд эмгэгтэй хүний энерги амьдрал. Эмгэгтэй хүний үүнд. Тийм. Энерги хоёр эмгэгтэй ч юм уу? Эсвэл бүгийн холбоотой ч юм уу? Хоёр талаас л байх та. Ушгирсан юм юу юм бол? Хүн ушгирсан гэдэг нуурат нуурсан хүн байдаг шүү дээ. А тий. Тийм. Тийм. Баримл шиг гэсэн. Баримл биш. Амьд бихтэй л ах гэж бодож байна. Хүн байна гэсэн үг. Тийм. Эмхтэн үү? Эмхтэн. Нас нь дундаж насны л ах. Дундаж гэж бодож төвч. Үгүй. Өөр 20. Нилийн доошо. 30. Тийм 20 18-аас хүртэл ах. Аа. За нугарач гэхээр нэр 18-аас төд байх бах та. Бөөтө холбоотой мэдээл орж ийм яг нөгөө нэг зайран хүний ингээд нөгөө хуйгалсан юм гэдэг шүү дээ. Чон их үүдээ тий. Араас нь ар нуруунаас нь хуйгалсан тиймэр хүн мэдээлэл орж ирж байна. Чоны арьс уу? Т.
тий. Залуу хүн болохоор туршлагагүй төв яв. Ямар ч байсан сорилдоо тун хангалтгүй үнэлгээ авсан юм аа. Болохгүй дээ. Одоо нэвтрүүлэгт Дархан уул аймгаас ирж оролцож байгаа Жигд Баярын ээлж. Урд нь хизээж харж байгаагүй зүйлийнхээ тухай ярих болно. Өшмийн цаана юу байгаа вэ? Амтай зүйл үү, амгүй зүйл үү? Юунд хэрэглэгдэв? Ямар хэлбэр төрөстэй зүйл вэ? Магадгүй энэ олон асуултанд хариулахын тулд онцгой мэдрэмжтэй хүн байхаас аргагүй юм. Хахс тогой. Тэгээ гурвалж нь одоо юм зүйл ажигдчихэж байна. Биений өнгөтэй юм шиг тэ одоо энэ хэцний өнгөрхөө юм шиг. Тэгээд амгүй амгүй зүйл байгаа юм бол одоо тийм хэцний өнгөтэй арьсан тийм арьсан өнгөтэй гэсэн үг. Тэгээ ингээд төшөөлөөд засаацсан юм уу байрлалцсан юм уу гэмээр. Хахс тогон дээрээ тэр гурвалж нь нэг байж байрлалцсан байгаад бах юм. Хагас тугай зүйл дээр нэг гурвалж ингээд төшөөлөөд байрлалцсан юм шиг. Урдаас хараад амшигтээд нэг тийм хүчтэй энэ зүйл ингээд яадах юм. Урдлаа татаад ах юм шиг хүчтэй юм мэтрэлдэ танилтай ажих юм юм. Хүчтэй. Яг урдаас хараад байгаа юм шиг тий. Тий. Тэгээд тэгээд ингээд тий намайг ингээд хараад санчаад байгаа юм шиг гэдэг юм байна. Үнийг хэрэгэлдэг хэрэглэл байж бол. Бөөгийн хэрэглэл юм уу гэмээрч юм шиг. Хүчтэй энергитэй зүйл байх боломжтой. Учир нь олон зууны тэртех төвхийн гэрч болсон зэр зэмсэг үлээ. Гэвч ямар ч сонирхолтой мэдээлэл өгч чадсангүй сорилыг дуусглаа. Яг нэмч хэлээ бөөгийн хэрэгслэн л гэж гарч ирлээ те. Тэгээ нэг хастагын зүйлэн дээр ингэж майхавч. Тэгээ өддөө майхавч байл гэж харж. Тэгээд нэг хитс юм уу ширээ юм хастагын юм гэж харагдаад байна. Тэрэн дээр ингэж төшөөлээд Мэхэж тацсан ч юм уу гэмээр юм шиг харагдаад байна. За баярлалаа. За тийш. Энэ удаагийн сорилын сүүлийн оролцогч Намсрайн Ганчулуу. 25 настай оролцогч маань онго тэнгэрээ залаад 5 жилийн үрийг өтж байгаа. Энэ удаагийн сорил шийдвэрлэх сорил. Учир нь шилдэг улаачид сорилыг үргэлжлүүлэх эрхтэй болох юм. Цаг явж эхлэмэгц хариултаа өгч эхэллээ. За цаг явсан шүү. Найгуу нэртдээр үеийн тийм хотчаа тийм хэрэгсэл а хугацаа гэх юм бол айгүй олон жил болсон байна. Айгүй олон гэдэг нь багцаа хэлдэг юм. 30 40 жил ч 50 жил ч. Их хатуу биетэй хүний хэрэгжилж исэн бүргий нэг нь болохоор юм урт хойлоо тийм нэг нь бүргий нэг нь урт тууд төмөр бамба сэлэм гэх хэрэг одоо би өөр өөр хэлэхээр боллоо тэ бамба сэлэм тий бөөг хэрэглээ тий бөөг хэрэглээ бөөг хэрэгсэл гэж хэлнэ би тэгээд айгу юм одоо нэг нь бөөрнгийн нэг нь юм мурд гэдэг тийм шовх эртэй ч юм шиг тийм юм үзүүдэд байгаа болохоор сэлэм мэр одоо сэлэм бамба хоёр л гэж гэдэг энэ нөгөө хэргэлсэн одоо энд нэг барьж исэн хүнээр нь ярах юм бол нэлээ ахмад настай 50 гаруй насны дүн дун зэргийн нуруутай борцтой тийм ахмад настай эрэгтэй хүн бай. Тэр хүн хэрэгтэй гэж үү? Үгүй энэ нэг одоо нэг эзэн нь аа эзэмшээд бай одоо эзэмшиж байгаа хүн тийм. Тий. Тэгэхээр бол энэ бол өөрөө бол бүр олон жилийн одоо бүрд 30 40 жил одоо 50 жил ч юм уу тийм нэ бүр олон жил болсон л тийм идэх хэрэгсэл энэ хэрэг сайтай хүний одоо тэгж хэрэгжилж ирсэн эрт дээр үеэс угаасаа барьж ирсэн хэрэг чинь бол түүхэн одоо тийм юу л байна л гэж хэлэх гээд юм л да чадчих таш а бамба сэлэм гэж хэлсэн тэр хүрэл бамба сэлэм тий За болсон. Болсон. За баярлалаа. За баярлалаа. За ямар ч хэлсэн гээд манай сорил дөрв нэвтрүүлгийн ээлж даалгавар энхүү өндөрлж байна. Сая бол ингээд үнсэндээ хамгийн сүүлийн оролцогч маань ороод гарлаа. За ингээд ямар ч хэлсэн өнөөдөр хамгийн Монгол дуурхны улаачдын сорил дөрв нэвтрүүлэгт хүчээр сорж байгаа. Тэгм одоо улаачд зүнчд одоо та бүхэнд бас баяр хүргэнэ.
Тэгээ ямар ч гэсэн өнөөдрийн нэвтрүүлгийн зөвөөс та бүхэнд өгсөн хоёр дахь даалгавар бол ийг өндөрлж байна. Жохом энэ хөшигний цаана юу байж вэ гэдгийг одоо бас та бүхэн нүдээр харуулах зүг байх гэж бодож байна. Хэн нь яаж хэлж вэ? Миний зөв яаж одоо бас хариулж вэ гэдгийг бас харуулах зүг байх гэж бодож байна. Айгаа гоё онгойлгоноо. Ийм байс юм аа. За энийг манай одоо үйл итгэгч шүүгч зориг ахан тайлбарлаж өгнө. За энэ нам сум бол 1600-аад оны үеийн Манж нам. Монгол юм биш шүү дээ, Манж нам. За таныг бас ингэж томжил харах уу? Эхнээсээ бариулаад амжилтаа бариад үз. Одоогоос 400 жилийн өмнө гэх шүү. Эхний сум юм байдаг аахгүй юу? Одоогийн сум бол та нар мэдэн шүү дээ, ингэж эндээ угалчдаг зэрэгтэй байдаг тийм ээ. Энэ маш эртний нам сум. Хана өдөн жоохон байгаа. Дэлгэрмаа үлөө. Дэлгэрмаа энх төр дуулах гурав бол ерөнхийдөө сайн амссан шүү дээ. Хариулсан шүү дээ. Баян долгол юу? Дахиад одоо харваач гэж одоо судалцсан байсан юм уу? За ингээд ийм хөл. За ийм эд зүйлс байлаа. Тэгээд одоо яг өөрсдийнхээ хариултуудыг хэлсэн хэлснээ бодоод за би яаж оролцоо гэдгээ өнөөдрийн даалгаварт яаж оролцоо гэдгээ өөрсдөө хувь хүн дүгнэлтэд хийх бах тийм ээ. Энд төхүүлсэн, ойртуулсан, багцаалдаж хэлсэн ийм онцудаас бас байгаа. За тэгээд мэдээж шүүгчдийн албан ёсны дүн гарахаар хэн яаж хэлж вэ гэдгийг тодорхой гарах бах. Ямар ч байсан энэ өнөөдрийн даалгавар төгсөн эд юмсыг та бүхэнд харуулж байгаа маа. Амг Монгол төрөлхтний улаачтын сорил дөрв. Хамаг Монгол төрөлхтний улаачтын сорил дөрв нэвтрүүлгийн маань хамгийн анхны шүүгчдийн хурал эхлэх гэж байна. За тэгэхээр манай нэвтрүүлгийн дүрм ясаар 17 хоногт хоёр сорилын нийлбэр дүнгээр шилтгэн шилтэг оролцогч буюу нэвтрүүлгийн маань орхиж явах хста оролцогч нарыг тодруулдаг байгаа. За ерөнхий шүүгчээр Зүүн бэлгийн тулаан 6 нэвтрүүлгийн шилдэг оролцогч Хүндэт, Зүнж, Улаач, Хос хоёр маань ерөнхий шүүгчээр ажиллаж байгаа. За мөн үйл итгэгч шүүгчээр Монгол улсын уламжлалт харааш нарын холбооны тэргүүн олон улсын хэмжээний мастер Зорги ах маань бас шүүгчээр ажиллаж байгаа. Одоо хамгийн сайн нь эхлээд ярьчих юм мэдээж юм хэлж байгаа юм чи тэ. Машинаас хүн олох, даалгавар дээр олох хоёр улаагч маань одоо олсон байгаа. Алтан цэцгийн хөвдөх юм бол одоо манай улаагчдын сорил нэвтрүүлэгт оролцож байгаа хамгийн залуу оролцогч байгаа. Тэгээд энэ одоо охины хөвдөх юм бол машинаас хүн олсон. Маш мундаг байсан. За энх төрийн хөвдөх юм бол бас машинаас хүнээ олсон. А зарим улаагч нарын хөвдөх юм бол яг хажуудлын заасан нэлийн төхөөсөн усуд бол бас байгаа. Одоо урд урдны одоо улаачдын машинаас хүн олох даалгавар бол зөвхөн багажинд нь хийж нуудаг байсан бол Энэ та бол тухайн машин бол тухайн улаач бүрэн мэдлэлтэй байсан. Арай онцлог явуулж ирсэн. Тухайн машинд бид нэр ямар зүйл нуусан байл гэсэн асуулт тавьсан. Юу байгааг нь олж илрүүлнэ үү гэдэг. За эндээс хоёр хүн бол олоод гурван хүн бол одоо их төхүүлсэн хажуутлын машин дээр нь очиж одоо таалгараа хийж болсон. Ийм сорил болсон. А хоёр дахь сорил бол манай хөшгөний ард байгаа эзүүсийг олж илрүүлэх даалгавар байсан. Энэ даалгавар дээр манай улаачд бас л сайн оролцож эхэлж байна. Бэлгэрмаа гэж хүн байна, Баян дуулах гэж хүн байна, Билгүүдэ хэмтэн одоо энх төр бид нар одоо маш сайн оролцож тухайн эзүүлсийг бол одоо шинэ чанар, хэлбэр дүрс, цаг, нас хугацаа гэдгийг нь товч удаа тодорхой хэлж даалгавраа бидэнд олцсон. А миний хувьд бас нөгөө нэг ганц чулуун бас сайн оролцсон гэж бодож байна. Яг хажуудлахын машины хэлсэн л яг тухайн машин олж чадаагүй. Гэхдээ дотор нь ямар хүн байж байгааг бол маш сайн мэдэрч ийсэн. За энэ мэдрэлэн бас зарим зарим улаачид маань нуусан яг машинын сайн олж чадаагүй ч гэсэн ямар хүн нуугдчихээн те ажил мэргэжил олоод зөв билэгтэй одоо нэг удгүй хүн байна гэдгээс нь бас их хүмүүс хэлж чадчихсан, мэдэрч чадчихсан бас сайшаалтай санагдчихсэн шүү те. За ном сумтай даалгавар дээр бас дэлгэрмаагч сайн байсан те. Манай инх төр бас сайн байсан. Баян дуулах сайн байсан. За тэгэхээр шүүгчт маань ерөөхдөө дүгнэлтэд гаргаж дууслаа гэж үзлээ. Тэгэхээр манай нэвтрүүлгийн хамгийн шилдэг оролцогчийг тодруулах
өчгөлж байна. Шар төгтөнд шилдэг оролцогчийн зургийг хийх ёстой байгаа. За тэгэхээр надад зурга өгнө үү гэж хүсэж байна. За. Хоёр сорилыг амжилттай өглөөсөн. Өнөхтөргөл энэ лоо нэг ялчихвар бид аа. За харин тэгвэл эсрэгээрээ сул байсан оролцогчдын талаар ярилцъя л да. За сул байсан хүмүүс л нэлээд олон байсан. Шалгуурыг л олон талаас нь хаарч дүгэн шалгаж байгаа учраас бол нэг хүнийг л онцолж хасгаар шийдсэн байгаа миний хувьд бол чухам нь хүмүүсийн амнаас нь гарч байгаа үг гэдэгээс биш, би бол олон талаас нь шүүлт хийж байгаа учраас бол энэ нандин цэгж ахныг бол одоо хасгаар шийдээд зург нүлгэе. Яг л зург дахынхаа саналтаа бол нийлж байна. Яагаад гэвэл санал бол нэгдэж байна. Тэгээд яагаад гэж байна гэхээр зарим нэгэн юм дээр бас жоохон ихтгэл жоохон дүүрэн биш. А дээрэс нь өөрийгөө одоо илэрхийлж байгаа нэг айгуу тийм сул санагдсан. А тийм учраас би бол тэр хүний нэрийг нэрлээд яах вэ? А зүгээр л тухтуугаал зургаал үгүй. За би ч гэсэн өөрөөхөн сонгосон үнийг ягаан тогтундаа хэлээ. Шүүгчд мань хуралдаад эцсийн дүнгээ гаргалаа. За нэвтрүүлгийг мань орхиж явах хөстө оролцогч болоод энэ 7 өдрийн шилтгийн шилтгээр тодорсон оролцогч нарын зураг тогтуу миний гарт байна. Амаг Монгол төрөлхтний улаачтын сорил дөрөв. Шүүгчд маань дөнгөж сая хуралдаж дүнгээ гаргаж дуустал. Энд 7 өдрийн шилдэг зүүн чулаачаар зураг энэ шат тогтунд байгаа. А мөн энэ нэвтрүүлгийг орхиж явах улаачийн зураг энэ ягаан тогтунд байгаа. За ингээд сайнаас эхэлчихэ. Энэ 7 өдрийн 2 сардыг хамгийн сайн гүйцэтгсэн шилдэг зүүн чулаач бол улаач Эктор. Та энэ 7 өдрийн шилдэг зүүн чулаач болсон байна. За танд баяр хүргэе. Дараа чигч сорилт амжилт хүсье. А ерөнхийдөө бол энэ тэмцээнд би өөрийгөө хэр зэрэгтэй явж байна. Олон сайхан улаач нараас суралцах юм бүсэлтэй байсан. Олон сайхан найз нөхдөдөө болъё гэж орсон. Ер нь энэ тэмцээн уралдаандаа би бол чулуугаар одоо өөрийгөө сурсан чулуу хуураар оролцсон. А зайлшгүй тохиолдолд бол өөрийнхөө хоёуг хувцастайгаа оролцсон. Ер нь бол сорилууд хүн дэвтэр өөртөө сайн бэлдэхгүй бол ер нь бол одоо айх санаа зовхоосоо болоод төрөвдөлд орох. Тийм болохоор маш одоо юу гэдэг нь өөрийгөө сайн бэлдэж бяцлах хийж энийг учнад шилдэг оролцож боллоо. Хоёр сарлыг одоо өөрөө гүйцэтгсэн ер нь тааруу гүйцэтгсэн улаачийн зураг энэ ягаан тогтунд байгаа. Оролцогч нандин цэцэг та энэ нэвтрүүлгийг мань орхиж явах боллоо. Манай нэвтрүүлгийг зорж ирж оролцсон танд амжилт хүсье. За манай нэвтрүүлгийн хаадаг байнга нээлттэй та сайн бэлдэж ирээд дараа жилийн нэвтрүүлэгт дахин оролцох боломжтой. За танд баярлалаа. Одоо ингээд сахуушвтэнэ буулгаад нэг хүн үзэхөөр өөрөөрөө бас нэг хүн үзэхөөр гээд тэгээд энэ нэвтрүүлэгт зорж замун үдээс Дорногов аймгаас замун үд сумаас ирсэн. Ямар чадалтайгаа улаач хүн яг юуг мэдрэх ёстой юм бэ? Яаж хүн үзэж харах ёстой юм бэ гэдэг тодорхой хэмжээний мэдлэг авлаа, мэдрэмж авлаа, өөр өөрийгөө сорж үзлээ. За ингээд бид 13 удаа үлдлээ. 7 өнөрт 2 сорилт явна. 2 сорилын дүгнэлтээр хамгийн сайн сорилоо гүйцэтгсэн оролцогч тэр энэ 7 өнгийн шилдэг оролцогчоо шалгарна. А нэг тааруу гүйцэтгсэн оролцогч
нэвтрүүлгийг орхиж явах ёстой байгаа. За, оролцогчдоо амжилт хүсье. Энэ удаагийн сорил үгээр өндөрлж байна. Хэрвээ та бүхэн улаачдыг бидэнтэй хамт сорихыг хүсвэл Хөгтөнгөрийн чуулган академитэй холбогдорой. За, ингээд эрхэм дүүлчтэй хамаг Монгол туурхтны улаачдын сорил дөрөв нэвтрүүлгийн өнөөдрийн ээлжид сорил даалгавар байна. Ийхүү өндөрлөж байна. Дараагийн даалгавраар уулзцгаая. Баярлалаа. Хамаг Монгол туургдны улаачдын сорил дөрөв. Сүлэг